Хичээл хичээл хийж явсан цэцэрлэгийн 4-5 насны 24 хүүхэд Орос руу алга болсон байна. Монголд анх удаагаа ийм хэрэг гарч байна. Хамгийн хачирхалтай нь эдгээр хүүхдүүдийг харгалзаж явсан багш ойн захаас унтаа байдалтай олдсон гэсэн мэдээлэл бидэнд ирээд байна. Сонслоо, хэрэгцээ ажиллагаа эхлүүлье. Улс даяараа чөдлөөд барахгүй шүү. Хүүхдүүд ямар нэгэн газар орж хорогдоогүй лээ. За тухайн үед тэнд амьдарах ямар ч боломж байхгүй. Чамайг олсон тэр газраас 24 хүүхэд алга болчхоод. Одоогор тэр байшинд очиж үзсэн цорын ганц хүүхэд жишээ болчхоод. Миний амьдралд ямар ч баталгаа байхгүй. Энэс зэрэг хурдны замаар явна. Туранхай пиздануудыг хүү хүү хараалын чинь дунд Miss Cool Boy Q. Тэр муу хараал сэдэрч муу ёр гүйсэн ойн зорхоон зуруус газарт буудах ёстой хүмүүсээс 24 хүний тоо татсан. Гурван хийд дугнаас 24 лам хүүхдүүдийг цоглуулан аваачиж. Сэтгэл чинь зовхгүй байна уу? Чи чинь цагдаа биз дээ. Энэ тэгээ яадаг байшинд ороод ирэв? Хөөе. Гаръя. Өөр гэрэл гаргах юм байхгүй мүү? Онцгой бүтээлийг ойрынхоос.